Найзтайгаа явна гэсэн хэд л оглоо босдоггүй. Харин тийм ээ. Анх удаага явж байгаа шүү дээ би. Би ч гэсэн анх удаага явж байгаа шүү дээ. Тийм үү? Тийм. Балетын ангиас чи явж байгаа юм уу? Тийм, би ганцаараа явж байгаа. Чи Монгол бүжгийн ангиас явж байгаа юм уу? Тий. Би тэгэхдээ Монгол бүжгийн ангиас солилцсон шүү дээ. Биш, ямар ангид орсон юм? Оо, Монгол бүжгийн чичиргээний ангид орсон байгаа. Хөш. Урчин ойр хүрдэггүй. Яаж ба? Мэдэхгүй намрын ажилд анх удаага явж үзнэ гэж бодсон чинь сэтгэл хөөрөөд сэрэлзээд унтдаггүй. Сэрэлзээ арай гэж нойрны юм уугаад та нам унтсан шүү дээ. Ёстой сонин унтдаг хүргүй чи. Мэргэжлийн онцлогоо. Аа, за. Хөш. А. Чи намрын ажил дээр очиж ямар ажил хий гэж бодож байна? Өө, би намрын зүгээр будааг нь сэгсрээд байж идэв гэж бодоод байгаа шүү. Хөөх, ямар гоё юм. Би гал тогоонд ажиллана. Яаж байгаа? Хоолоо хийчээд нөгөө хүмүүстээ зөөж өгөө буцаад гал тогоо руу гүйгээл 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 гэ явна гэж бодож байгаа. Тэгээд намрын халуун наранд чад. байгаа. Яадгийн. За, за. Өө, биднүүсийг дагуулж явах багш ирж байна. Энэ багш дагуулж явах юм уу? Тийм шүү дээ. Гоё болсон гэж үзүүлж байна да. Яа, за хурдан сангийн аж ахуй дээр очих юм тийм ээ. Харин. Хоёр л ирчин байгаа мó? Тий. Бурчаа ачи. А? Сайн байцгаана уу? Шайн шайн тайн шайн байна. Чи одоо яах гэдэг юм бэ өш? За, уучлаарай, тоглолцсон. Өш. Хөгжим бүжгийн коллежийн бүжгийн ангийн оюутнууд мөн үү? Мөн. Танай сургуулиар чи гурван оюутан гэж хэлсэн штэ. Нэг чинь хаана юм бэ өш? Ирж яваа уу? Муш амь цаг магаа барихгүй байлаа штэ. Наранбат гэж хэн? Би байна. Ганжор гэж хэн? Би. Тэгээ мөгшаах чи айцсан бэ өш? Харин тэр мөгшаах нь би яаж мэдэх юм бэ өш? Чи одоо яад авчаад юм бэ өш? Болоо. Багшаа нэрийг харъя да. Багш, энэ чинь Мөнхсайхан гэж байна шүү дээ. Та яагаад Мөнхшайхан гэдэг юм? Тэгээ яад юм бэ өш? Хүн Мөнхшайхан гэхээр өөдөөс даваач Мөнхшайхан гэдэг хааш. Мөнхсайхан гэж. А, Мөнхшайхан энэ ирж байна. Чи одоо цаг магаа барилтаа өш яад юм бэ өш? Чи яашаа хариуцлагагүй байсан бэ өш чи? Мөнхшайхан муу юм уу биш юм уу? Юундаа өөдөөс тэнийг юм шиг мэлээ хараад юм бэ өш? Та над амдаа хийсэн юм авчаа загналдаж. Зүгээр ярьж байгаа нь энэ шүү өш. Зүгээр ярьж байгаа нь энэ юм уу? Малууд аар өш. Аа, төрөлхийнх юм уу? За, маял багш домж тань зүгээр малууд авчаа юу. Сайн байна уу? Шайн шайн байна уу? Шайн шайн. Чи одоо яах гэдэг юм бэ өш? Яава чи. Багш шиг домж тань зүгээр малууд аар. Адилхан ярьдаг хоёр хүн таарсан л шүү дээ. Мөнхшайхан. Шулуун цэцэг. Ямар юм аа? Шулуун цэцэг. Надад ч ойлгосонгүй. Ийм цэцэг юм уу? Ийм цэцэг юм уу? Чи одоо тэрийг мэдэл муутай юм ааш юм бэ? Шулуун цэцэг гэж хэлээд байна. Наад яриа үйлдэл хоёр чинь зөрөөд байна. Яах гэдэг юм бэ? Малууд аар оюутнуудаа зүгээр. Ингэж ярих гэж зовж байгаа юм бичгээр ойлгосчвол яасан юм бэ? Тэгвэл чи тэр бичгээр ойлгодог багшаа олж За, уучлаарай, уучлаарай. Малууд за ийм байх шүү. Та нартай хамт байна штэ. Тамирын шургуулийн огтод явна айлгшин уу? Тамын ямар юм аа? Тамирын шургуулийн октод. Тамын шургуулгын октод. Малууд аар ууш би олон хэлэхгүй шүү. За, Тамирын сургуулийн юуны анги? Жүдогийн ангийн оюутнууд хамт явна айлгшин уу? Жүдо. Тийм ээ. За та нар тэр айлын эрэг тагилагт жижиг жимрүү шиг октод хайлж явна шүү айлгшин уу? Ойлгошоо, ойлгошоо. Чи баг шиг донжоод Дундаас нь нэг юм ойлгосонгүй. Чацаг цэврүү гэж юу вэ? Чи одоо яагаад маялаад юм бэ ууш? Жижиг жимрүү гэж чамд хэлээд байгаа юм биш үү? Аа. Цэцэг цэврүү гэсэн юм уу? Маялаад Би аа ууш. ингэж ойлгосч. За би танд олон хэлэхгүй шүү маялаад аа ууш. За уяа. Та нар тэр ханган буга шиг охидод хайрлаж явна шүү айлгшин уу? Хангаан буга. Тийм ээ. Ханган буга шиг ханган шоон шиг охидод байгаа шүү айлгшин уу? Балайсан мууш амь зүгээр. Хөөш тэр тамирын шургуулийн охидод яаж ууш ядаргаатай юм бэ ууш? Дандаа хоцож моцож явах юм. Их болсон монгол хэл маань энэ хүн дээр ямар гэм хийсэн юм бол? Ярин ч гэж харин тамалж байна да. Харин. Шашин шумаа шиш. Та бүхний Охидод. Хангаан буг гэсэн үү? Хангаан бох гэсэн үү? Хангай бох. За сайн байцгаана уу? Хамт явах юм байна шүү дээ. Мөнхсайхан. Жавхлан. Базар цэцэг. Би эндээ таарсан нэр бай. Мөнхсайхан. Индраниел. Би эндээ ахцсан нэр бай. Нэр нь хүндэтсэн бай. За. За, урд нь аж ахуйн явж ирсэн үү? Үгүй, анх удаа явах чинь. Бид нар ч гэсэн анх удаа. Гэхдээ хөдөө гурван нутагт хүний газар гүний нутагт очиод аа. Бидний үгэнд сойрно ойлгосон уу? Ойлгов уу? Мөлчээшэд олон хүүхдээ хогоогүй юу чи? Уучлаарай хаа. Ихчээ. Чи одоо болооч хамт авч байгаа нэг нэг хотлоо хотлоо хүүхдээ. Манайх нэг нам жижигүүлдэг ш. Цөм өшиглөн шүү. Болцгооч яасан муухай юм бэ? Хаашаа бүгдээрээ нэг газар очих гэж ингэж хэрэлдэх хэрэггүй л биз дээ, тийм биз дээ. Яа. Том биетэй мэт яасан эгдүүтэй юм бэ? Намайг эгдүүрүүлээч. За. Тэр маш балиар тамирын сургуулийн октод ирсэн үү? Балиарсан яг эдтэй адилхан чаг магаа барихгүй. Ээж аж чи юу ааш? Юу юу вэ гэж таны буганууд, Тэгээ юу сүртэй андуурал хэлээ тэр чинь хүн дарамтлаад хааш. таны шогоонууд. Майлаагаар мөг шахангүй хоош. Сайн байцгаана уу? Аа? Сайн байцгаана уу? Багш та монголоор яриач. Английн бүрээ дээр яриад байна. За юу дарамтлаад аа өөш. Би монголоор ярихгүй юугаар ярьсан бэ өөш. Муш юм чи. За ийм байх шүү. Оюутнуудаа, октоудаа, залуучуудаа тэгэхээр ерөнхий шайдын тушаалаар Ой. Ерөнхий ямар маа? Шайд. Ерөнхий шайд иш баярын тушаалаар. Чи одоо өөш яа дарамтлаад байгаа юм бэ өөш. Маялаад аа өөш түгөө. За ийм байх шүү. Ерөнхий шайдын тушаалаар Уучлаарай багшаа, та надад амдаа чихсэн бохио авчаач. Тэгвэл нөө чихэлдсэн бохь чинь шүдэн чинь зуураад шиш гэж яриад байгаа. Та нар одоо боллоо тэгж болохгүй шүү дээ. Адилхан юмтай хүн чинь нэгнийхээ хайрлаж халамж явах хэрэгтэй юм байгаа шүү дээ. Өөш. Балиарч юм. Яа яа тэгээ ойл. Чи одоо яах хэрэгтэй юм даа. Битгий хүнд авлаад яг танд олон хэлэхгүй шүү. Сонсож байгаа малиадаа өө. Ерөнхий шайдын тушаалаар атрын 3 дахь аялал шарын хугацаатай явахаар болсон шүү. Айлгшин уу? Атрын 3 дугаар энд ямар хугацаатай? Шар. Шар гэж ямар хугацаа? Чи мэдэн муутай юм ааш юм боо. Нэг шар гэж чамд хэлээд байна штэ. Аа. Сунаад 2 бор 3 улаа болчих гоо. Би чамд олон дахин хэлэхгүй шүү мөн шахангүй өөш. За өөш тэр ачаа тийшээ бэлччихээ ой та машин тэрэг чи ирсэн байна мэдүү? Ойлгош ойлгош. Чи одоо болдоо яах гэдэг юм боош аль түрүү дарамтлах юм уу шам чи. Тэгэж болохгүй ш та нар адилхан юу өдөржиж яваа багшгаа худлаа шулган мулган ямар байли та нар одоо тэгж болохгүй. Жаваач юм уу шам. Юу вэ? Ямар ч гийгүүлэгчгүй ярьдаг байж шүү дээ. За явъя явъя. Яцгаая. Очоод тэгэд үгэнд орно шүү охидууд аа. Аа. Индра хэрэггүй орхич. Очиж байгаа тулж уулзнаа хадсан буцаана. Зас яцгаая. Яана. Зээл 130-аар явах юм уу? Бенз байхгүй юм уу? Йоо. Энэ охидуудыг харсан чинь нэг дуу хайран санагдчихлаа. Ямар? Орчлонгийн сайхан хүүхдүүд. Наад амаа амаа амаа. Юу амаа гэж. Хэрвээ зохиолч нь ийм улсууд харсан бол яавч тийм үг хийхгүй шүү дээ. За. Аж ахуй дээр очиж байгаа үзүүлээд өгье лээ. За тэгээ. Йоо, хайрын дуугаа дуу сонссон чинь хамаг юм бодогдчихлоо. Яасан бэ? Бүтсэн бүтээгүй бүхэл хайруул санаанд орчлоо. Харин тийм. Өө Базраа. Чи нээрээ анхныхаа хайрын тухай энэ хоёрт яриад өгч. Тэгээд Яах юм бэ? Бүтэлгүй нэг сонин хайр. Ярь л да, тэр тусмаа гоё штэ. За зүгээр би ингээд нэг залуутай ингээд зүгээр мессежээр харьцдаг байсан байхгүй юу. Очисан юу бисан чам хин гэдгүй ингээд аа хоёлаа. Чи болооч тээ яагаад байгаа юм бэ? Харин чамайг яхад дагаад орчоод ах юм биш үү чи. Юу гэсэн үг зүгээр л аман жимээгээл байж байгаа шүү дээ. Ярианы хүч сулруулаад тэр чи чамаар сонин сайхан хин гэдэг чи болооч тээ муухай юм бэ ямар. Цааш суу. Муухай юм. За. Тэгээд чамайг чи болооч тээ чи. Тэгээд аа би тэр чи бараг 2 3 сар ингээд мессежээр харьцаа. Тэгээд нэг нэгэндээ хайртай болчихоод тэгээд би нэг өдөр нөгөө залуугаа манай аав ээж хаашаа ч явлаа нэг өдөр тэгээд дуудчихгүй гэртээ. Тэгээд байж байсан чинь хонх дуугарсан. Ямар хүн байгаа бол очиод ингээд дурангаар харсан чинь аймар гоё тийм өндөр. Аймар гоё залуу. Тэгээд би ингээд хаалга ингээд онгойлгоод л гэсэн чинь нөгөө залуу чинь ингэж харж байсан. Эгчээ охинтой чи уулзъя гэж авдаг аа. Яа тэгээс тэр бүх юм ээж! Аалз аалз! Алаач алаач. Чи ямар муухай харгис алт юм бэ? Наадах чинь бодвол гэр бүлээ тэжээж явсан аалз байлгүй дээ. Муухай алах юм аа. Йоо, амьтан харахаар би бүр аймар айнаас. За тэр яах вэ? Бид нар нэрээ эндээс очингуутаа олимпийн бэлтгэл гарна шүү дээ. Тийм үү? Тийм үү. Яан да яан. Манай Базраа л юм дуулгамаар байгаа юм даа. За мэдэхгүй. Тэгэхээр тэр өдрийг тэнгэр мэдэх юм байгаа үз яаж барилдах нь. Биш бид нар нөгөө нэг сониос нэг Африкт явж байгаа тий. Өө тий шүү дээ нэрээ. Аймар халуун Африк. Пэс тий. Тэгээс бүгдээрээ сэрүүцээгээд эхлээд жахаа орсон тий. Жахаа ингээд оронгуутаа яана матар гэж гараад ирсэн нөгөө далайгаас чинь. За. Тэгээ дараа нь Индра орсон. Индра орсноор яана матар гэж гараад ирсэн. За. Тэгээ би мэдэхгүй л аа купальниктай тэнд чинь зүгээр ингээ хүйтэн кола барьсан ууж байгаа. За нэг сэрүүцээ тэгээд ингээд далай руу яваал орсон чинь баахан матарнууд яана матар гэж уснаасаа гараа ирсэн. За худлаа тоглосон анига анига анига. Тийм байж үү. Хөөш та нарын Индраныг л аваач яваа. Яана яана энэ хоёрыг яана. Арай л аймар дурлаж. Ингэж дурлна гэж хэн санах вэ тий? Харин тийм ээ. За за ингэж удахгүй турж өгөх юм байна даа. Биш чи яагаад дагаад гүйгээд байгаа юм бэ? Хүртэх нь хаана байгаа вэ? Байж л байгаа шүү дээ. Хаана байгаа? Үгүй тэр майхны хажууд байгаа зү. Хатгаа авчвал яах юм? Ямар аймар дурлал вэ? Анх Улаанбаатар хотоос гарахад яалаас бараг хийнийхээ үзэж чадхааргүй шүү дээ. Хон чон шиг л юм байсан. Харин тийм. Одоо бүр арай л дурлалчих. Яаж ийж байгаад энэ муу хоёрыгоо нэг нийлүүлчих юмсан. Харин тийм ээ. Харин тийм ээ. Ядаж байхад манай Мөнхөө тоохгүй маа. Үгүй Индра нэг жоохон эмэгтэйлэг байдаг бол манай Мөнхөө ч тооно л доо. Эмэгтэйлэг биш дээ яац юм. Чи байгаа байдгийг харахгүй явж байгаа эднээс юм. Хүши. Та нар нээрээ бүжгийн ангийнхан ингээд байдаг тэгээ баахан охидуудтай ажилладаг юм чи та нар заримдаа ингээд сонин сонин алхаад алхаад байдаг шүү дээ. Тэрийг нь манай Индра заагаад өчгөл дээ. Тэгээд Болно шүү дээ. Тэр жоохон эмэгтэйлэг талаас нь ажиллаад өгөл дээ тэхүү. Тэгээ хөш алхаанд чинь бас олон янз байдаг. Хамгийн дээд хэлбэр нь ийм байгаа заяа. За. Харц дээшээ мөр тэгшхэн алхлаа и. Ийм. Ямар Тэгээд багаас нь эхлээд энэ рүү хүртэл заач. Базраа нэг явдаа. Оо яанаас цааж унах юм байна. Хөш тэгвэл Индраг очих. Тэгэл та нэрэн за. Тэг тэг. Бүш тэглээгээд яг тоох юм уу? Тоолгүй ядгийн. Найдвартай юм уу даа? Найдвартай. Аль би сэтгэл мэдэн штэ тооно байна уу тийм биз дээ. За тэгвэл явъя дуулъя. Хөөш чамд чимхэр байна уу? Байгаа яг чаа. Зэрдгээ зулгаая. Хөш яаж хийж байгаа энэ хоёрыг илрүүлчих заяа. Тэгээ. Би гитараа тавьчихаад ирье за. За тэг хурдаар өхөө. За. Яас ажлаа дуусгачаад амархан явж байна. Аа. Нэг юм асуучих чи манай Мөнхөөд үнэн сэтгэлээсээ дурлалчаад байгаа юм уу? Сүртэй юм би зүгээр найз нар л шүү дээ чи. Аа, нүүр нь улайч. Яа. Өө ашгүй ашгүй. Тэгвэл Мөнхөө гэрлээр үерхэн зөв юм байна л да тий. Зөв юм байна. Гэрлээ ёстой гоё охин. Жинхэнэ эмэгтэй хүн гэрлээ гэж хэлнэ. Айгуу гоё таарсан осуу тий. Харин тий тэр Мөнхөө тэр үерхэж байгаа ёстой гоё харагдсан шүү тий. Юу гэнэ? Юу? Чи үерхдгийг нь яаж мэдэж байгаа? Юу яаж мэдэж байгаа бид тэрийн өмнө уулзаад байдаг юм чи. Тийм шүү дээ. Орой болгон уулзаад үнсэлдээд их гоё харагддаг шүү дээ. Тий. Найз нараа. Би нарад нэг юм хэлэх гэсэн юм. Би үнэн хэл. За. Мөнхсайхан намайг ерөөсөө тоохгүй байна. Би байдаг чадвараа л хичээгээд байх. Надаас айж зугтаагаад байх. Би яадсан юм бэ? Тэгэлгүй яадаг юм бэ? Чи ядаж эмэгтэй хүн шиг байл даа өөрөө. Юу гэсэн үг би эмэгтэй л хүн шүү дээ. Алхтаа тэгвэл Яг чи. зүгээр алхтаа. Тэ.